Уучлаарай, зарлалын чанартай ганцхан юм хэлж гарчих уу? Аа за. За. Маш ороод иргэнэ тэг тэг гэж. Яр. Улаанбаатар хотыг байлдан дагуулж байгаа Innovation-ы гурвалсан үйлчилгээ Эрдэнэт хотод нээлттэй хийж байна. 10 дугаар сарын 24-ний 18 цагт хангарт бааз болно. Нээлтийн баяр дээр амьд хөгжмийн Лемонс хамтлаг, Монгол Улсын төрийн сойрхол дуучин Болдын амьд бие даасан тоглолт болно. Бас бид хоёр байна. Гоё шүү дээ. Өөр маш олон сюрпризүүд та бүхнийг хүлээж байна. 10 дугаар сарын 24-ний 18 цагт хангарт бааз дээр уулзцгаая. Аа? Аа, мэдсэн байсан юм уу? Уучлаарай. Уучлаарай. Бас нэг юм мартчихжээ. Илүү шиндэг, илүү ухаалаг, маш олон давуу талтай Innovation 2.0-ийн захиалга аваад эхэлсэн гин шүү. Уучлаарай. Жир. Үргэлжлүүлээ та нар телевизрээ үз үз.